Хүсэл биелүүлдэг улаан дэвтрийн маань part 2. Part 1-ийн маань үзсэн хүмүүс надаас яг энэ хоёр асуултыг маш их асуусан. Юу гэхээр чи яг дэвтэр дээрээ хүслээ ямар байдлаар бичдэг вэ? Тэгээд бас чиний яг ямар хүсэл биелсэн бэ гэж асуусан. Тэгээд өнөөдөр та нартай тайлбарлаж өгч байна. За би хүслээ бичдэг болохоор нэгдүгээр хизээж ирээдүйн цаг дээр бичдэггүй. Яг одоо цаг дээр бичдэг гэсэн үг. Жишээ нь авч үзье л да хэдүүлээ. Би машинтай болмоор байна гэж одоо ирээдүйн цаг дээр бичихгүйгээр яаж бичих вэ гэхээр хэдүүлээ. Би яг одоо машинтай байна гэдэг ч юм уу те. Эсвэл би яг одоо машин унаж байна гэдэг ч юм уу одоо цаг дээр бичдэг. Хоёрдугаар гэх юм бол одоо цаг дээр бичиж байгаа хүслээ маш гоё дэлгэрэнгүй бичнэ. За жишээ нь штэ би одоо цагаан өнгөтэй тийм загварын тийм машиныг яг одоо унсан явж байна гэдэг ч юм уу те. Хэдийний одоо тэр хүсэл чинь эхлээд чиний толгойд ингээд би болсон байх шаардлагатай гэсэн үг ээ. За тэгээд дараагийнх нь болохоор яг ямар хүсэл чинь биелсэн бэ гэж надад аягүй асуусан. Тэгээд тэгсэн чинь штэ би нөгөө хуучин улаан дэвтэрэн дээрээ юу гэж бичижсэн бэ гэхлээр би ер нь одоо ирээдүйд суух одоо нөхрийнхаа талаар бичсэн байгаа хгүй юу. Миний нөхөр амар халамжтай, намайг амар гоё романтик те одоо дандаа үнсдэг, тэрвэрдэг, надад ингээд нялуун зангаа хармалдаггүй. Би тийм нөхөртэй ингээд яг одоо амьдарч байна гэж бичсэн. Тэгээд яасан бэ гэхээр яг 2 жилийн дараа нөхөртэй болсон чинь манай нөхөр яг миний хүссэн шиг тийм залуу байсан. Яана бэлэхгүй бол яана гэж айхгүйгээр энэ бол яг биелнэ гэдэг чинь ер нь гол манифестийн одоо үзэл санаа шүү дээ. Тэгэхээр та нар маань туршиж үзээрэй. Тэгээ бас одоо энэ дэвтрийн маань талаар асуух зүйл байвал DM бичээрэй. Би та нартай бүгдэнд нь хариулах болно.